За би Сөнгөн хайрхан дүүргийн 11-р хорооны иргэн Балдарж байна. Би намынхаа байрыг олдхоо байсан. Ардсан нам Сөнгөн хайрхан дүүргэд ирэн байхгүй болжээ. Сөнгөн хайрхан дүүргийн ардсан намын байр байнгын чоочд. Тэгэд энэ хүмүүс нь хаана байна гэхээр энэ танаа байр биш болсон. Танаа хүмүүс хаана байгааг бид нар яаж мэдтгийм бэ гэд тэр хавийн хүмүүс нь тэр объектийг эзэн ийм хариу өгдөг. А миний харж байгаагаар бол энд бол паракц бүлгэлийн хоорондын тэнцэл туйлдаа хүрээд тэгээд тэр алтан үеиг даргын хамаатан садан тойрон хүрээлэгч нар энэ намыг аваад хаашаа явсан тодорхойг болчлоо. Тэгээд эргээд иргэдтэйгээ уулздаггүй иргэдийн нийтийн хуралдаач ач холбогдлоо өгдөггүй 11-р хорооны маань иргэдийн нийтийн хурал өнөө өглөө ардын нам манай өөрийн хурал болох гэж нэг зарлаа. Тэрийг иргэдийн нийтийн хурал болгоод засаг даргын иргэдийн хурлын дарга төлөөлөгч нараа сонгосон байна. Эн дээр ардсан нам буруутай гэж үзэж байна. Яагаад гэвэл иргэдийнхэн төлөө энэ дээр нэрээ төвшүүлээд иргэдээсээ нэр төвшүүлээд энэ намын эсрэг ажиллахгүй ингээд ардын намын дураараа дөрөх юу дуртай хийдэг юм он жилүүд эхэлж яах шиг байна. Тэгээ энэ дээр бол эцсийн буруут нэг нь бол манай намын удирдлагууд хаашаа явсан тодорхойгүй учраас бид нарыг олж ирээчээ. Эн дээр хариу өгөөч гэж хэлмээр байна.